Үзэгчтэй ингээд энэхүү бичлэгийг үзэж байгаа энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ маш сонирхолтой, маш хөгжилтэй тоглоомыг тоглож үзэх гэж байна. Энэ тоглоомын нэрийг Granny Simulator гэдэг. Энэхүү тоглоом нь Who is Your Daddy-тэй нэлээн төстэй. Тэгээд энэхүү тоглоомын гол зорилго нь хэрвээ би ач хүү болох юм бол эмээгээ алах ёстой. Тийм ээ, зөв сонссон, эмээгээ алах ёстой. Өнөөдөр надтай хамт тоглохоор Энэ Prison болон RC бид нар маань ирсэн байна. Ингээд шууд хэдүүлээ бичлэг рүү орцгооё. За, яг одоо энэ Prison бид хоёр ач хүн болоод RCB байна ганцаараа эмээ болохоор шийдсэн байна. Ингээд шууд эхэлцгээе. Ready. Яа. Яа. Яг л муухай өвдөж байгаа шүү. Яа. Би одоо ингэ нэг яваад таа. Яа, сайн уу байна уу? Муухай байд. Ариу. Эмээ, хаалгаа онгойлгоорой. Үй, наач. Яасан бэ миний хөө? Борохоо барь. Яасан бэ миний хөө? Ее би босороо та. Чи ч гэсэн эвдэж. Ямар Чи яа. Йоо. Хөөй. Галзуучлаа. Ой, арай шүү. Oh my god. Одоо байж байгаа гэж ингээд өшиглөж гаргаад юм аа илээ. Just сонсохгүй бодохгүй. За, энэ нэмээчлээ. Муухай өшиглөдөг юм байна шүү. Залуу цагтаа. Ингэж байгаа. Сайн уу мэдэх үү? байгаа орчих л доо. Энэ эмээ хаана байна? Дээд хортоо байгаа дээд. Миний хөө. Хоёртой Юу болоод байгаа бэ дээр? Ямар овоо эмээ вэ? Би Тийшээ явж яах чаа чи. Ой. Яа, байж л та миний хөө. Гац ажил хийлгүүлээд хэлдэг чи. Гацгаа ажил хийлгүүлэхэд л та чи. Яа, чи байж л та чи. Читл авлаа та. Чи ямар том юм бэ ой? Ой, за Хойлоо хулганы байшинд л оръё. Чи чаргуулаад өгөл тоо. А яалтаач би дандаа Ма. Яа. 16 бүр толгоонд нь зоогооцөө. Ямар Дахиад ямар өөр бясалгаж энд ч үү. Хутга. Ха, эмээ. Үгүй тэр хэвээ эмээ нь бол тэгээ бас те ачтай буянтай буурал байна тийм ээ. Болохгүй ч миний хоёр хүүхэд. Чи бас яг миний эмээ гэдэг болсол бас хэцүү л дээ. Царайтай байгаа. Хоёул халдсан миний хөө байл бэ чи миний хөө. Болохгүй шүү. Яа! Миний хөө чи болохгүй шүү миний хөө. Хэзээ миний жинхэнэ эмээ эмээ ингэдэг байсан сайн уу эмээ? Эмээ сайн уу? Байж юм. Яа. Мэдээ. Ой. Ойлоо. Чи Бас хараагаад нь хараад байгаа. ма ёо бүр толгой 20 HP алсан хэцүү. Бүлийн үр. Яа. Ёо! Яг намайг байсан чи яах юм? Миний хөө. Чи маа нэт Ёо! маа нэцгүй. Анда эндээс жаат авъя ой. Жаат байна уу? Зөө энд манай манай Миний хөө миний хөө болохгүй шүү. 70 жаат. Хоёулаа жаатаар зүгээр хоёр хоёр л дараа зэ. Тэгэл чи чи. Эмээ. За нэ нэмээ. Бүр дүүргэж байгаад ма. Яа. Дахиад шид. Хүлээ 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 хүлээ. Хүүе онооч. Бид нөгөө яг нөгөө таамаг тоод Я. Яах гэдэг юм чи? Болчих. байна. Эмээ мэмээ хичтэй өөрийг бас. Ёо, та болол та яа яа. Баяртай. Нүд бүр хорсож штэ. Баяртай. Эмээ явдлаа миний хөө. Миний хөө. Маа чи Миний хөө. Миний хөө. Ямар Маа. яах гээд яа Дахиад алив босоод ир. Маа. яа байж л Ямар том эмээ вэ? Маач. Ёо бүр аймар өшиглөө ачдаг ш. Яа яа. Э нөө эмээ. Хөд бэлэн үү? Яа. Одоо мань нэг Яа болохоосоо. Молотовтой. Yeah! Nice, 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 nice. За, яг одоо дүрийн хуваарилалт бол иймэрхүү байна. RZB бид хоёр ач хүн болсон байгаа. Харин энэ удаад энэ Prism маань эмээ болохоор шийдсэн байна. Ингээд шууд аймшигт тулааныг эхэлцгээе. Өшөөх амнаа. Яа. Вренчээр зохио ичдэг ш. Яг дээвэр дээр гараад юмаа шидэх гэнгүүт бас муухай өшиглөөд л шүү. Аргалах юмтай болчхоод байгаа юм аа. Харин тийм ээ. Тэр цацдаг юм байхгүй. Тэр цаана маа. Гоё шүү. Би дотор юм онгойлгох. Та зүгээр л угаарай. Зүгээр угаарай зөө. Өө. Өө.